Бид ихэнхдээ өвдсөн хойноо л анзаарч эхэлдэг. Гэтэл бие хэзээ ч гэнэт өвддөггүй. Харин өдөр бүр чимээгүйхэн анхааруулж байдаг. Ядарч байгаа нь унтах хэрэгтэй, өвдөлт амрах шаардлагатай, өтгөн хаталт ус хөдөлгөөн дутагдсаны шинж. Харин хоол шингэхгүй цанхайж байгаа нь зөв тохируулж хооллох хэрэгтэй дохио юм аа. Бие махбод гэдэг дайсан биш, харин хамгийн үнэн анд чинь билээ. Сонсож анзаарахгүй байвал дуун чангарч улам хүчтэйгээр олон өвчний зовиураар өөрийгөө илэрхийлж эхэлдэг. Эмээр бүхнийг шийдэхгүй. Эм бол анхаарлаа алдсаны дараах авах арга хэмжээ юм аа. Тиймээс биеэ засаж эмчлэх гэж яарахын оронд эхлээд өөрийгөө сонсож, мэдэрч чагнаж сураарай.